Утастай дэлхийн Монголчууд онлайн радио хүлээм сонсож байгаа. Эрхэм сонсогч та бүхэндээ энэхүү сайхан өглөр мэндийг хүргэе. Манай радиогоор дамжуулаад хайртгүй Эрдэнэсүрэн, Чимэддэлгэр, Хоролмаа нараас нь хамгаас хайртай ээж Балжмаадаа зориулсан мэнджүүлгээ илгээсэн байгаамаа. Зан өдөр Балжмаагчийн маань дөрөс өдөр болж байгаа юм байна. Тэр энэхүү сайхан өдөр ээжийнхээ баяр дээр нь баяр нэмж энэхүү хүүхдүүдээс нь мэнджүүлгээ илгээсэн байна. Цангад хамт та Балжмаагчийн хоцроо холбогдъё. Балжмаагч тэри. Овёо. За, өглөө мэндийг хүргэе. Сайн амарсан уу та? Сайн. За, бид нар нийслэл Улаанбаатараас Утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаа маа. Тэгэхээр юуны мэнд тантай төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртхоо Эрдэнэсүрэн, Чимэддэлгэр, Хоролмаа нараас нь танд мэдчилгээ илгээсэн байгаа маа. За тэгээд сайхан хүүхдүүдээс нэлгээс өмтчлгийг тэндээ дамжуулж өгье. Хорвоо тэмдэлсэн хосхой сайхан өдөр энэхүү баярын мэндийг хайртай ээждээ хүндэтгэн хүргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачит ээж минь тэндээ би хайртай. Хатуутай зөөлөнтэй амьдралын ух чаварт хажууд минь байдаг тэндээ баярладаг шүү ээжээ. Баяр жаргал минь таныг л байхад өөрч, бахтам амжилт минь таныг л байхад өндөрсөж, од хэмэр минь таныг л байхад гялалзаж, орчлон ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Сайхан ээжэр хүүхдүүд нь хаанч явсан бахархаж, ийм сайхан ээжтэйдээ дэндүүх баяртай явдаг шүү. Таныга орлоолж, гомдоож байсан бол мөн хүүхдүүдээ уучлаарай ээжтэй. Ээжтэй хязгааргүй хайртай юм шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэд. За, үүрд хамт байгаач ээжээ хэмээх сайхан дууг тэндээ зориулсан байгаамаа. За, дараагийн дуугийн ээжээс маань асуугаад ээжийн маань хамгийн дуртай нэг дууг нь явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа хүүхдүүдийнхэн тань зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Энэ оронд та сонсох дуугаа бодож байгаарай. За. Хэрвээ хүмүүс цэцэгх гэвээ Хинцхэн сарнайн эби Хэрвэн дэлхийшик Ачилдаж таны ха Алгны толян дээр Ургасан байж тарана Хэрвэн дэлхийшик таны хаа алгны толион дээр ургасан байж тарна өнгийн цэцгийг тансагхан гэвэл өргөн дэлхийг мартахын арааг өгье
дамсаагүйч дэлгэр зун шиг насаран ивгээ тэнгэр шиг ачлаа Босоогийн хайрлан унгаж төрүүлсэн ээжийнхээ буйныг борхон зүрхний угаас дээдлэн хайрлаж авья. Орчлонд бидэнд гэрэл түгэхийн эхлэл онцгой өдөр тань. Төрсөн өдрийн баярын мэндийг ээждээ хүргэж байна. Илсэн говийн ширхэг тагаар ээждээ бид нараа дэндүү их хайртай. Танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэд. За хайртгүй Эрдэнэсүрэн, Чимэддэлгэр, Хоролмаа нараас нь хамгаас хайртай ээж Балжмаа дэлхийн сүмтчлэгийг дөнгөцөө хүргэлээ. Иргэд Балжмаагчтайг холбогдъё байна уу? Байна. За хайртай хүмүүсийн илгээсэн сүмтчлэгээ таалагдсан болов уу танд? За тэгэлгүй яах вэ? Энэ оронд та сонсохдугаа бодож амжсан болов? За дууч инх цолын дуусан гэрэлтэж амьдраарай гэдэг дуу юу тийм ээ? За тэгэл ойлаа. Дуугаа сонсоод ирэхэд толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Дүн харч байгаа да баярлаж яваарай Одотын тоогоор инээж амдраарай Бусдад хайр түгээхийн эрхэм жаргалыг Уман та дэлгэрүүлж дуутай амдраарай Зэ яа
бидэнгүүт сая хайртгүй Эрдэнэсүрэн Чимэддэлгэр Хоролмаа нараас нь хамгаас хайртай ээж Балжмаадаа сэмтүүлгээг хүргэж дууслаа. За эргэж Балжмаачтай болов гэдэг юм байна. За яг энэ хүмүүсүүд хайртай хүүхдүүд нь хоёуланг нь сонсоод сууж байгаа. Тэндээ хүүхдүүдтэй хамтаж хэлэх үг байгаа болов. За тэгэлгүй яхаа энэ хөмчлөгээ Балжмаагчд маань бас гинтимэлэг болсон баха. Таних амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан хүнийг үсэй. Таны минь амьдрал аз жаргалаар үргэлж дүүрэн байг. Та минь биесэн бодоорой. Урт насалж удаан жаргахыг таньда хүсэн ерөөё. Баярлалаа. За өдрийн сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяр та. Баярлалаа.